Hello, dear audience, good night, good evening. It's Wednesday night and it's our study in Taiwan session. So tonight we have Furen Catholic University, Furen Da Xue, to join us. And Furen Catholic University is located in Taipei, in the Taipei city area. And this university has a very long history and it has many students at the moment. According to the records, the university has 27,000 of student population. 27,000 student population, which is a huge university. And Fuzhen Catholic University has partnership agreements with more than 400 institutions around the world. So it's a very international university. And tonight we have Vilek. Vilek is a student from Mongolia and he's been studying Taiwan for 5 years, already 5 years in Taiwan. So his Chinese is very good and he also speaks English, of course. So Vilek will introduce the university to all of you. And if you have any questions, please don't be shy. Please leave your questions in the comments area and Vilek will reply to you in Mongolian or in English, okay? So Vilek, are you ready to start your presentation? Yes, I'm sure. please go ahead, Vilek. Thank you. Thank you for having me. Okay. 자, 사연 배차노, 남아있게 나측 덜지인 빌릭 오시 그띡. 인질, 후다, 후진, 가톨릭 수로울인 고르토알 굴세 오이등. Бизнесийн удирдлагаар сурдаг. Өнөөдөр та бүхэндээ юу сургуулийнхаа талаар товч танилцуулгыг хүргэе гэж шийдлээ. За юуны төрөнд сургуулийн түүхтэй эхлээд танилцъя тийм ээ. За та нар сургуулийн нэрийг эхлээд харахтай католик гэдэг нэрийг харж байгаа бох. Энэ нь ерөнхийдөө хүмүүс эхлээд католик гэдгийг сонсчоод ер нь их айд сандраад байх шиг байдیں۔ Тэр эндээс л ерөөс айх сандрах юм байхгүй. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө таны диплом дээр чинь одоо энэ сургуулийн нэр бичигдэн. Тэгээд мэдээж дээрэс нь католик университи гэдэг нь бичигдэн. Энэ нь олон улсад одоо Роми Пап одоо Ватикан байрлах Роми Папын католик сүмээс одоо тухайн сургуулийг за одоо төгссөн хүнийг одоо баталгаажуулж байна гэсэн үг. Тэгэхээр олон улсад бол илүү тийм нэр хүндтэй, ер нь баталгаатай тийм дүн байна. Баталгаатай болсон жимсэн гэж ойлгож хэлж болно. За тэгэхээр энэ Holy See гэдэг нь болохоор одоо Ватикан байрлах одоо Роми Папын одоо тийм Church-ийн нэр нь юм бэлээ. Тэгээд энэ нь болохоор founded by the Holy See and Taiwan-д болохоор царын газ одоо Pontifical гэдэг чинь одоо нөгөө шашинлаг сургууль гэдгээр явдаг. Taiwan-д одоо царын газ. Тэгэхээр Taiwan-д царын газ манай сургууль одоо дэлхийн хэмжээнд одоо үнэлэгдсэн байна гэж хэлж ойлгож болно. За манай сургуулийн түүхийг гэж сөхөд үзэх юм бол ерөөсөө 95 жилийн түүх байдаг. За энэ нь ерөөсөө 1925 оноос их газрын ятс буюу Бээжин гэж ярддаг. Бээжингээс одоо тэнд анх үүсгэн байгуулагдаад за тэндээсээ одоо нэр багш нар тэгээ захирлуудаа аваад Тайваний бүс нутагт буюу одоо яг Тайпегийн хажууд байрлах New Taipei City гэдэг тэр 1961 онд нүүрж ирсэн байдیں۔ За товч түүх бол нэг юм байна. За дараагийнх нь бол метро стейшн гэж байгаа. Ерөөсөө манай сургууль өөрөө одоо сургуулийнхаа нэрээр тийм метро
электронны буудлаар нэлэгдсэн байгаа. Тэгэхээр ерөөсө гаднаас ирсэн оюутнууд ерөөсө сандрах юм байхгүй. Ерөөсө метроны буудлаар ороод альц буудлаар орсон метроны газрын зураг дээр очиж хараад ерөөсө энэ Фужен гэдэг энэ метроны буудлаар явхад л ерөөсө метроны буудлаас гараад сургуулийн хаалган дээр ирнэ. Тийм болохоор ерөөсө оюутнууд ерөөсө төөрдөг. Би ч гэсэн анх хэрэгтэй ерөөсө төөрөөгүй. Ерөөсө ямарч ямарч тийм асуудал тулгархаагүйгээр сургуулаа олж исэн. Ерөөсө метроны буудлаар гараад сургуулийн хаалга. Тийм болохоор метроноос онгоцноос буугаад метронд суугаад ингээ төөрнө гэсэн ойлголтой ерөөсө байхгүй. Тэгээд тийм болохоор тэгээд одоо дээрэс нь ер нь ихих гадаад оюутнууд болохоор тавьян онгоцны буудлаас ер нь ирдэг. Тийм болохоор энэ тавьян онгоцны буудал нэг манайхаа сургуулаас нэг километр гарагийн зайтай бас нэг буудал байгаа. Энэ нь болохоор шууд эйрпортоос сургууль дээр ирнэ гэсэн үг. Тийм болохоор дөнгөж Тайванд ирсэн таада дөнгөж Тайванд бууж байгаа оюутнууд ерөөсөө тийм ээ санах асуудал байхгүй. Ерөөсөө тухайн онгоцны буудал дээр байжгаад онгоцны буудлын доошо би нэг давхар гэж санаад байна. Би нэг давхар руу буугаад шууд метроны буудал байдаг. Тэр тийшээ очиод за тэндээсээ мэдээж метроныхаа картыг аваад за тэгээд шууд энэ Тавэн эйрпорт руу ороод эндээсээ шууд A6 буюу Тайшангүй хоо гэдэг энэ яг манай сургуулийн ардал байрладаг энэ метроны буудлаар буугаал дээрээс сургуулийн хойлт гараад байна гэсэн. За тэгээд сургуулийнхаа метроныхоо буудлаас ерөөсөө Тайваны нийслэл Тайпе хот руу ерөөсөө 30 минут зарцуулнаа. Тэгэхээр найзуудтай уулзах за эсвэл ажил төлөвлөх тийм ээ. Эсвэл нийслэл хот юм уу эсвэл аяллаар ирж байгаа эсвэл авиж н аяллаар ирсэн оюутнууд бол ер нь ямар ч асуудалгүй тэгээд маш ер нь маш Тайваны оюутны энэ метро нь ер нь аягүй юу байдаг. Ер нь ойр ер нь бол амжилт аягүй ойр байдаг. Тэгэхээр такси барьж автобус барьснаас хамаагүй хурдан хямдхан ийм байдаг аа. За тэгээд дараа нь Сонгсан эйрпорт гэдэг таван нарж авах. Ийшээ явахын тулд ерөөсөө нэг цаг л зарцуулна. Гэхдээ би миний сонссноор бол Сонгсан гэдэг энэ онгоцны буудал бол энэ дотооддоо хийдэг нислэгүүдийг үйлддэг эйрпорт гэж би сонссон. Тэгэхээр эндээс бол нэг оюутнууд ирэхгүй хаа гэж бодож байна. За дараагийн слайдыг харцгаая. За энэ слайдын дээр болохоор манай сургуулийн газрын зураг байгаа. Тэгээ манай сургууль болохоор кампустай. Мэдээж Тайваны ер нь ихэнх сургууль бол кампустай байдаг. Энэ ч амар гэж би өөр нь бодод байгаа. Би анх хэрэгтэй ч гэсэн энэ анх хэрэгтэй энэ хідэн сар бол ихний хідэн сар бол ер нь кампусаас гарах шаардлагагүй байдаг. Кампус дотор эмнэлэгтэй, за хоолны газартай, дотор байртай, номын сантай, за зугаалах талбайтай, тоглоомын талбай бий, үзэр үйлчлэхний газартай, мэдээж усан сан тийм ээ спорт үйлчлэгээ бүх төрлийн газар байдаг бол за энэ болохоор мэдээж манай католик сургууль болохоор мэдээж сүм тийм ээ мас мөргөл үйлддэг одоо газрууд бас зөндөө байдаг. За эндээс одоо дурдах юм бол кафетерия буюу фуд корт тийм ээ эндээс бол 10 тийм фуд корт байдаг. За гэхдээ би бол бүгднийг нь орж үзээгүй. Миний ордог нь бол ерөөсөө 3 байдаг. Тэр гур бол ер нь хамгийн хямдхан. Ер нь хоолнууд нь ч гэсэн айгүй амттай. Энэ өглөө өдрийн хоол болоо ер нь сургуулийн кампус дээр лидчдэг. Яагад вэ? Өглөө эрт хичээлтэй байдаг. Тэгэхээр мэдээж ойлгомжтой үн хямд. Тэгээ маш хурдан үйлчлэгээтэй. Сургууль дотор ухраас одоо бас оюутнууд хичээлтэй гэдэг ойлгоод маш хурдан үйлчлдэг. Тэр нь одоо их таалагддаг. За дээрэс нь тав харж авах энэ Family Mart
гээд нөгөө нэг convenience store байдаг штэ. Тэгээд бас 7-Eleven, High Life, PX Mart гээд ер нь дөрвөн шиг үйлчилгээний одоо үйлчилгээний төв гэх юм да. Одоо супермаркет гэж хэлж болно. Тэгээд энэ нь ерөөсө 24 цаг тасалдгүйгээр ажилладаг. Энэ нь болоо дотор ер нь бүхэл юм байт юм даа. Тэгээ онгоцны билет зархаас баг бусдын хийд болдог баг шүү. Трейн тикет авдаг. За сан орон нутгийн аяллаа тийзүүд авдаг. Ер нь бол айгүй ер нь амьдрал ер нь айгүй ойрхон бараг тийм том том газрууд руу тийм заавал тийм ээ нөгөө нэг билет авах гэж тийм тусаа трейн стейшн руу очих ямар ч чаддаг байхгүй. Зүгээр л Family Mart 7-Eleven дээр очивол шууд цахиалдаг. Тэргээр ер нь онцлог байгаад байгаа. За энэ газрын зураг дээр харж байгаа ингээд тойроод манай кампусаа тойроод ингээд хоёр талдаа юм замтай байна. Энэ замаараа дүүрэн ресторан, хоол, үйлчлэгээний газар, за дээрэс нь өсчин, гоо сайхны газар, тийм ээ. Тэгээд хэвлэлийн үйлчлэгээ ер нь бүгдээрээ байдаг. Тийм болохоор маа сургууль маань таныг сургуулаасаа бараг гарах шаардлагагүйгээр бүх юм нь хангадаг гэсэн үг. Тэгээд энд бас нэг зүйлийг дурдахгүй болохгүй. Энэ дээр бол манайх өөрөө кампус дотор эмнэлэгтэй байгаа. Энэ бол бэр айгүй амар. Би бас 3-4 удаа ер нь жилд нэг 2-3 удаа ер нь очдог. Ер нь бүхэн биений шинжилгээ хийлгдэг. За зарим вакцин шаардлагатай бол вакцин хийлгэж болно. Мэдээж тийм ээ жоохон хүн төрчр үзсэн бол сургуулах амжилт байлаад тэндээ эмчлүүлж болдог. За энэ дээрээс дээрээс нь дурдж хэлэхэд Тайваны одоо health insurance гэж байдаг. Тэрний карт байдаг. Тэрний карт нь болохоор семестрт нэг удаа 4,000-5,000 ENT төлөөд та тэр жилдээ одоо ямар нэгэн ханаа төрөх ч юм уу одоо хөнгөн элементийн одоо нэг өвчлөл байдаг шүү дээ. Ханаа төрөх гэж зөвдөх, за жоохон халуурах гэдэг ч юм уу. Энэ бүгдийг бол үнгүүгээр эмчлээд, үнгүүгээр онцлоод, үнгүү юм авдаг. Тэгэ жил болгон үнгүү хийж болох нэ гэсэн үг. Мэдээж тодорхой хэмжээний хэрвээ одоо шүдөө үзүүлэх ч юм уу эсвэл жоохон үнтэй тусах эмчилгээнүүд эсвэл хагалгаа ч юм уу тийм ээ. Ийм байвал тодорхой хэмжээгээр бас хөнгөлт үзүүлж тултдаг байгаа шүү гэдгийг хэлэх таатай байна. За ингээд кампуса тойроод олон хүмүүс асууж магадгүй. За яг хуу зарим хүмүүс бол эхний семестрэд ингээд дотор байранд амьдарч байгаа. Дараа нь ингээд одоо жишээ нь ганцаараа амьдрах шаардлага гарах ч юм уу тийм ээ. Эсвэл найз охинтой, найз залуутай болоод тустай гарах шаардлага гардаг. Тийм бол тийм учраас энэ сургуулийн гаднах одоо дотор байр мэдээж ганцаараа юм уу хоёулаа амьдарч болдог. Эсвэл сургуулийн тойроод маш олон юм байр түрээсэлдэг тийм газар байдаг. Ер нь сургууль тэндээсээ ер нь сургуулийн хүмүүс 5 минут л зарцуулдаг сургуулиасаа. Тэр нь бол амар. Би одоо би анх эрэхтэй болохоор эхлээд дотор байранд амьдарч байгаад 3 өнтэй дотор байранд амьдарч байгаад эхний 1 жил амьдраад дараагаар нь болохоор ганцаараа амьдрахаар шийдээд тэгээд байр хайсан чинь ерөөсөө сургуулиас орлох шаардлагагүй. Ерөөсөө сургуулийн хажууд л байр болчих. Тэгээд тэр нь бол зах зээлийн үнээс хамаагүй хямдхан. Би бол 50% бараг хямдхан гэж хэлмээр ээ. Яагад вэ? Сургуулиасаа жоон холдоод 1-2 км олдчихгонгод ер нь үнэн жоох өсчдөг. Тэгэхээр ер нь сургуулийнхаа хажууд л ер нь байсан дээр. Тэгээд дээрээс мэдээж сургуулаа тойроод KFC, McDonald's ер нь бараг бүх үйлчлэгээ байдаг. Ер нь сургуулиасаа бараг гарах шаардлагагүй байдаг. Сургуулаа тойроод ер нь маш олон үйлчлэгээтэй. Мэдээж сургуулиасаа нэг жоохон алхаад Costco гээд байдаг таг мэднэ. Тэн дээр карт нэлгээд хэрэв хоол унд хийж идвэл тэндээс бас хүнсээ цуглуулад тэгээд кичэн дээрээ хоол хийж болдог. Би бас хийж хоол хийж иддэг байгаа. Тэр нь бол хамаагүй хямдхан тусдаг. Хэрвээ зөвхөн сурлагатай анхаарад тийм ээ. Ер нь хямд зардлаа. Ер нь хоолоо бас хийгээд ичүүл зүгээр юм байлээ гэдгийг хэлмээр байна.
За манай сургууль нь болохоор нийт 3000 орчим одоо оюутнуудтай. Мэдээж Тайван өөрийнх нь оюутнууд. Аа тэгээд тэрнээсээ тэрн дотроо 1300 баг 1500-аад одоо бол 1500-аад болсон байгаа. 1500-аад олон улсын оюутнуудтай. За тэрний цор ганц оюут Монгол оюутан би амаа. Тэс Монголоос бас ийшээ манай сургуулийг зорж ирдэг оюутнууд бас айгүй цөөхөн байдаг. Бас мэдээлэл бас их туу байдаг гэж бодож байна. Би бас анх хэрэгтэй ер нь энэ сургуулийн хилний бэлтгэлд анх ирж исэн. Хилний бэлтгэл нь ирээд тэгээд хилний бэлтгэлийн зарим багштай нь энэ сургуульд хичээл заадаг байсан тийм багш нар байсан. Тэр багш нараасаа ер нь зөвлөгөө авсан ер нь цааш дээр нь яваад дээр аль сургуулийг сонгосон дээр вэ гэж асуулт тавьсан байгаа. Тэгээд тэр багш нар надад ерөөсөө хэлсэн үг нь болохоор энд угаасаа энд хилний бэлтгэлийн сурцсан юм чинь яагаад энэ сургуулийг бас сонирхож болохгүй гэж надад зөвлөсөн байгаа. Тэгээд яг тухайн үедээ ер нь тэр хэлжсэн үгнүүд энэ хүлээж аваад тэгээд сургуулаа суулж үзсэн байгаа. Тэгээд суулж үзсэн үндсэн дээр манай сургууль бол нийтдээ 12 коллежийн 49 департаменттэй. За мэдээж 12-ын мастер програмтай 11-ын докторийн програм явуулдаг байсан байгаа. За миний сурж байгаа програм бол менежментийн коллежийн бизнесийн удирдлагаар сурдаг байгаа. За дахиад нэг давуу тал гэх юм бол манай сургуулийн оюутны клуб байгаад байгаа. Оюутны клуб гэхдээ би бол оюутны клуб дээр нь явж үзээгүй. Юу цаашд явж үзье гэж бодож байгаа төсгөлс өмнө. Тэр аюу гой тийм үйл ажиллагаа хийд юм лээ. Сургуулаас гадна. Тэ одоо жишээ нь одоо асамжийн газар очдог. Эсвэл тэр өндөр наснаас туслах ч юм уу. Хүүхдүүдэд ч юм уу тийм тусалцаа үзүүлэх сквол аялал явдаг. Энэ соёлоо суралцдаг гэдээ маш олон төрлийн одоо юм студент клубтай байдсан мэлээ. За дараагийн нэг чухал юм болохоор манай сургууль 426 ширхэг дэлхийн даяар хамтад одоо үйлчлэгээ явуулдаг. Одоо 2-1 нь 2 сквол, 3-1 нь 1 ч юм уу. Сквол 4-1 нь 1, 4-1 нь 2 гэж зөндөө янз байдсан мэлээ. Энэс болохоор яг Аз дэвт Монгол улсад бол ганц сургууль байт юм лээ. Ерөөсө ганцхан сургууль. Тэр нь болохоор глобал удирдахчдийн их сургууль гэдэг байт юм лээ. Тэндээс бол хэрвээ глобал удирдахчдийн их сургуулийн оюутнууд байвал асуух асуулт байвал тийм ээ. Бас комент хийж бичээрэй. Та бүхэн бас хэрвээ дөнгөж одоо 1-р курстаа ороод ч юм уу 2-р курстаа орж байгаа оюутнууд байвал бас тухайн сургуулийн удирдлагаас асуугаад мэдээж манай сургуулийн нэрийг хэлээд одоо 2-2 эсвэл 3-2-оор ийм хөтөлбөрөөр явах юм аа гэвэл бас тийм боломж байгаа юм байл шүү гэдэг бас хэлмээр байна. Тэгээд мэдээж энэ sister school-ийнхаа оюутнуудад мэдээж тийм ээ scholarship ч юм уу school ямар нэгэн туслалцаа үзүүлэхээр манай сургуулийн удирдлагууд болон тэгээд олон улсын оюутны холбооноос л туслалцаа үзүүлнэ гэдэг нь бол надаар дамжиж хэлсэн байгаа. За гадаадас мэдээж оюутны солилцоогоор маш оюутан ирж байгаа. Саяны төрсэн шиг 426 сургуулаас за ирж байгаа оюутнууд бол жилд дунджаар нэг 540 оюутнууд ирж солилцоогоор сурдаг байсан байна. За Тайванаас Тайванаасаа дахиад өөр улсууд руу одоо явсан оюутан 240 гаруй оюутнууд байна аа жилд дунджаар. За joint program гэдэг энэ давхар мэрэгжил эзэмшдэг хөтөлбөр бас байдаг аа. Мэдээж сургууль болгонд ийм хөтөлбөр одоо байгаа байх. Тэгээ энэний одоо манай давуу тал гэх юм бол одоо мэдээж Америк нэгдсэн улс руу бол нийт 6 сургууль руу бол
одоо давхар мэрэгжлийн эзэмшгээр одоо явуулдаг байгаа. За мэдээж Испан, Австрал, за Герман, Франц, Бельги, Итали, Кратория. За хэрвээ манай сургууль дээр ирээд за эхний семестр ороод ирнэ шүү дээ. Тэнгүүт дараа нь эндээсээ 2-1-2 энэ joint program дээр ажиллаж одоо хэлсэж болно. За мэдээ Азийн орны гүйл Хятад руу, Солонгос руу, Япон руу, Индонез руу бас явж болох нэ. Яаж энэ сургууль руу орох вэ? Яаж орох нь? За энэ яаж орох талаар бол одоо ер нь дараагийн слайдуудаар тайлбарлаж шүү жоон хүлээжтэй байж байгаарай. За төлбөрийн үед бол нэг each semester гэж байна. Нэг семестрийн одоо дундаж үнэ 50,000 энтэй. За энэ 50,000 энтэй дотор 1,600 доллар дотор нөө юу багцсан байгаа шүү. Нөө эрүүл мэндийн даатгал нь багцсан байгаа шүү. Эрүүл мэндийн даатгал нь багцсан. Тэгээд зарим интернетийн төлбөр, зарим одоо нөгөө спортын үйлчлэгээний одоо зардлууд бүгд багцсан байдаг. Тийм болохоор ер нь ямар ч асуудалгүй суралцтаар ирсэн бол бус үйлчлэгийг нь авах хэрэгтэй гэсэн үг. А тэгээд дээрэс нь нэг юм ажиллах юм орсон байна. А нөгөө эрүүл мэндийн даатгал нь болохоор эхний 6 сар заавал Тайван дотор амьдарсан байх шаардлагатай. Ер нь дасгалгүй 6 сар тэгжиж эрүүл мэндийн даатгалд нь бүртгүүлээд авч болдог байх шүү. За дараах нь болохоор дотор байгаа оюутны дотор байр энэ нь болохоор нэг семестрт дунджаар 290 доллар буюу 10,000 NT. За энэ Монгол мөнгө рүү шилжүүлэх юм бол бараг 1 сая төгрөг хэвцаа болдог хаа. Тэгж санаад байна. Мэдээж гадуур амьдрах юм бол энэс бол жоохон нэг 50% бол жоохон үнэтэй болно. Нэг семестр чинь ойролцоогоор нэг 5-6 сар гэдэг болохоор ер нь энэс нэг 20,000 NT хэвцаа бол болдог байгаа. Миний туршлагаас бол үзэхэд за living гэхэд амьдрах зардал бол энэ бол амьдрах зардал нь тооцсон нэг нь харахад бол ер нь зөвхөн хоол, ном, за сурах хүчиг, за тэгээд одоо сурах материалуудын үн бол багтсан гэж би бол ойлгож байгаа. Хэрвээ хэрвээ зардал бол өндөр гараад тийм ээ. Одоо заавал ажил хийх шаардлагатай скул тийм нэмэлт орлого олох шаардлагатай болоод байл. Мэдээж манай сургууль бас моркинг пирамид олгоод ажил 7 хоног 20 цагаар ажиллах тийм боломж бас олгож байгаа. Оюутан болон тийм болохоор санаа зовтолгүй. За, scholarship-ийн тухай ярихад бол бакалавр болон магистр болохоор нэг семестрт 1 жилийн энэ чинь 4 семестр гэдэг чинь 2 жил гэсэн үг. 2 жилийн 50,000 NT нүгж байгаа. Гэхдээ энэ болохоор 50,000 NT зүгээр estimate байгаад өгдөг гэж би хараад байна. Яг энэ дээр болохоор хэрвээ таны хэрэв тухайн оюутны миний бол санджаагаар тухайн оюутны 10 жилийнхэн дүн болон одоо нөгөө recommendation letter гэж байдаг. Тэрний одоо багш нарын тийм letter нь хэрвээ үнэхээр сайн бичигдсэн, тэгээ шаттэлний мэдлэг аягүй сайн, англиний TOEIC гэж шалгалтад тэрийг бас өгсөн байвал, өгсөд тэнцсэн байвал 100% тэтгэлэгтэй бас сурж болдог гэж би сонссон. За, докторийн програмд болохоор нөгөө юун tuition fee болохоор ерөөсөө өгнөгөө. Тэгвэл 8 гэдэг чинь ерөөсөө тухайн сурж байгаа тэр семестр болгондоо 50,000 NT дахиад авна гэсэн үг. Тэгэхээр докторийн програм ер нь хаач илтгүү докторийн програмд ер нь ийм байдаг юм лээ. Ер нь төлбөр нь өгнөгөө, тэгээд дээрэс нь бас мөнгө олгодог. Бас докторийн багш нар нь болохоор бас тусдаа тийм scholarship хэрэгтэй гэдэг юм лээ өөрөө. Тэгээд тэрнээс нь бас асуугаад хэрэг тусан хэрэгтэй бол бас багш нараас бас төлсөн завд юм лээ ойтууд. За хэрвээ одоо маань суулд хэлсэд орвол тийм ээ. Одоо ийм зүйлүүд одоо үнгүүгээр хангахдах нэ. Одоо жишээ нь бол үнгүү хятад тэлний сургалт нэг 7 хоног 6 цагаар. Ер нь ямар ч үн төлбөр байхгүй.
зөвхөн таны хэвчлэлийг сайжруулахын тулд маань сургуулаас анхаарал тавьж байна гэсэн үг. Тэгээд энэ дотроо болохоор 1-1 эсвэл 6-7 хүнтэй өөрөө сонгоод өөрөө цагаа сонгоод бас сурж болох нэ хэвчлэлийг. За энэ body program гэдэг байгаа. Body program би бас анх хэрэгтэй авч ирсэн. Энэ болохоор айгүй зүгээр юм билий. Яг тэгвэл body гэдэг нь болохоор одоо ах энэ сургуулийн ах ихшнэр л гэсэн үг л дээ. Одоо 3 дугаар гүйсэн үед 4 дугаар гүйсэн үед одоо 1 дугаар гүйс дөнгөж ирж байгаа үед тунд одоо заад сургана л гэсэн үг. Одоо яаж хичээл онлайнаар сонгох уу? Ямар багш нар нь илүү тийм ээ? Одоо юу гэдэг чинь илүү зөөлөн ааштай эсвэл энэ нь илүү хатуу ийм багшийг сонгоул арай зөөлөн гэдэг ч юм уу? Тийм юм мэдээллүүдийг аяг хөөд юм билий. Тэгэхээр энэ миний зөвлөхөөр л энэ бадыг програмыг бас сонгосон зүгээр. Юу нэг анх ихтэй ер нь ингээд олон улсын оюутнуудыг нь харж байхад дандаа эхний юм уу хоёр дахь жилдээ дандаа алдсан байдаг. Ер нь яагаад алдсан мэхээр нөгөө нэг хичээлээ сонголтын дээрээ ер нь аюух алдаа гаргаад тэгээд цагаа тохируулж чадахгүй тэгээд аюух ядраад дээрэс нь тэгээд эхний хоёр жилдээ бол хамаг авах одоо жишээ нь 50 мэдээж хоёр жилд чинь 50% кредит бол авсан байх хэвээр. Мэдээж кредит бол бүгд өөр байгаа. Миний суглуулах кредит бол 134 нийт кредит суулгастай байдیں۔ Тэгэхээр тэрний 50% гэдэг чинь болохоор ер нь 60 хэдэн кредит тийм ээ. 60 хэдэн гэдэг ихний 2 жил суулгах тайснаас би бас өөрөө алдаад тэрний ер нь 40-50% нь бол сурч чадаагүй байгаа шүү. Тэгэхээр хэрвээ бадыг програм бүртүүлэх юм бол бадытайгаа сайн ярилцаад анхнаасаа төлөвлөгөө хэлээд анхнаасаа би бол тэгээ 4 жилдээ төсмөр гэдэг үнэхээр хэлээд тэгээд маш их тусалцаа хүсэж байгаа гэдэг илэрхийлээд тэгээд байвал юу зүгээр шүү. Тэгээд би бас сонсноор болохоор энэ бадыг програмд өөрөө одоо ах ихшнэр нь өөрөө бүлтгүүлж байгаас тэр нь болохоор тусдаа сургалт нь ингээд сууд юм лээ. Би бас асууж үзсэн. Тэгээд тусдаа сургалт нь суугаад тусдаа шалгалт өгөөд тийм хүн заа харах зүүн тийм тусдаа шалгалт өгөөд тэгээд бадыг програмд багшаар гэдэг юм юу сертификат аваад тэнцсэн юм лээ. Тэгэхээр ер нь бол бади сонгогдсон тэгэхэд тухайн сонгогдсон үнд бол ер нь 100% итгэж болно л гэсэн үг. За дараах нь болохоор мэдээж энэ манай сургууль бол маш олон улсаас оюутнууд бол ирж сурдаг. За манай найзууд миний тандгаас гэвэл Бразилаас оюутнууд ирдэг, Индонезиас маш их оюутнууд ирдэг. За Хятадаас ирдэг, Оросоос ирдэг, Солонгосоос ирдэг, Японоос бас маш их ирдэг. Юу н Ази орнуудаас бас ирдэг. Бас мэдээж Америк нэгдсэн улсаас оюутнууд зөндөө ирд юм лээ. Тийм болохоор анх ирж байгаа тэр олон улсын оюутнууд зөвхөн Тайван бүх одоо оюутнууд нийлээд Welcome Party гэж хийдэг. Би бас эхний жилдээ бол энд орж ирсэн. Энэ аюуд ажгүй юм билэ. Юу н биендээ ингээд тусдын болоод зөвхөн танилцаад ч юм уу те. Тэн дээр энэ Welcome Party дээр болоход нөгөө нэг date курсын ах хэснэр бас орж ирнэ. Тэгээ тэр дээд курсын ах хэвчтэйгээ бас хамт танилцаад гоё ингээд өөргөө нээгээд анхнаасаа өөргөө нээгээд тэгээд ингээд хүмүүсээс тусан жаваасгүй бол хүмүүстэй танилцаад тийм ээ би бинд байгаа бодлоос хэлцээд ингээд байвал мэдээж энд байгаа цагч нь маш хурдан өнгөрнө. Яагаад гэвэл тийм ээ маш олон найзуудтай ер нь уйдах завгүй л өнгөрнө гэсэн үг. Миний бодлоор бол тийм ээ. За field trip гэж байгаа энэ болохоор төрөүний хэлсэнчлэн нөгөө нэг группууд нөгөө нэг юу байдаг гэсэн штэ нөгөө оюутны тийм группууд байдаг гэдээ хэлсэн. Тэрний бас зарим группууд нь аялаар ингэж явдаг юм билээ. Тийм болохоор энэ бас зүгээр юм билээ. Бас cross culture learning program гэдэг байгаа. Энэ нь болохоор бас оюутнууд нь нэг өдөр ингээд бас нэг багш болоод эмхийн багш нарт өөрийнхөө соёлыг өөрийнхөө улсын одоо соёлыг тэр багшд гоё ингээд тайлбарлаад тийм гоё тийм гоё арга хэмжээ зөндөө болд юм лээ. За төрөүний хүн асуусан байсан ганц зэрэг гэдэг нэг асуусан байсан. Яаж энэ сургуульд орох вэ гэдэг. За бас нэг хүн мэдээлэл авъя гэд хэлсэн байсан. За одоо яаж орох талаар бол одоо ярьж эхлэх чинь. Тэгвэл энэ аппликейшн авах хугацаа гэж байгаа тийм ээ. Хүн болго мэдж байгаа. За хаврын намрын эхлэлт гэж байгаа. Монголд бас яг адилхан.
Эндээс болохоор за 1 сарын 15-аас 4 сарын 15 хүртэл онлайн аппликейшн аваа. За би бас нэг сонссон юм аа хэлэхэд бол хэрвээ нөгөө early bird гэж байдаг шүү дээ. Одоо нөгөө нэг одоо эрт бүртгүүлвэл бас тийм нэг урамшуулт ч юм уу эсвэл scholarship хамрагдах айгүй өндөр боломжтой гэж би ойднуудаас сонссон юм байна. Нөгөө ойднууд scholarship авсан ойднууд тэр ойднууд болохоор ерөөсөө одоо ингээд application зарлахт өдрөөсөө эхлээл тэр өдөр нь шууд айл хэдийн бэлдсэн энэ application шууд явсан юм байна л да. Тэнгүүд энэ ойднуудын илсэн холбоон дээр хараад ингээд энэ айгүй өртөж байгааг нь үнэлээд тийм бас нэг хөнгөлт 50% ч юм уу 50-аас 60% ч юм уу хөнгөлт үзүүлэх тийм эрхийн бичиг бас олгодтой юм байна шүү гэдэг хэлмээрээ. За мэдээж 9 сард тэгээ 2 сар гээд хичээл эхэлдэг энэ бас Монголд яг адилхан байгаад байгаа. За application document за сургуульд эсэхийн тулд ямар бичигээр бүрдүүлэх вэ гэж айгүй хоёрнуудаас асуудаг байна. За энэ тендер нь хэлэхэд бол бүрэн дунд боловсролын гэрчлэгээ гэж хэлдэг байгаа тийм. Бүрэн дунд боловсролын гэрчлэгээ Канадад, Скол энэ мэдээж Канадад тэгээд мэйлэр нь явуулдаг байгаа. Тэгээд төвөнтэйгээ авсаргаад нөгөө дүнгийн хуцаа тэрнтэй авсаргана. За financial statement гэдэг дээр болохоор энэ financial statement гэдэг дээр болохоор банкны хуулга гэж байна. Банкны хуулган дээр бас нэг юм нэмж хэлэхэд дансандаа 1 сая 200 мянган төгрөгөөс дээш одоо үлдэгдэлтэй байгаад тэрийг ингээд хуулгыг авд юм лээ. Тэгэхгүй бол нөгөө эхний жилдээ оюутнуудыг нөгөө төлбөрийн чадварж байна уу гэдгийн шалгалтын юм шиг байна лээ. Миний ойлгосноор бол за дараагийнх нь болохоор application fee гэж аа одоо applicant-ийн төлбөр гэж байгаа тийм. Энэ нь болохоор бас нэг хүнтэй биш. Нэг 100 ент байд юм лээ. За мэдээж паспорттай хуулбар. За тэгээд declaration form. Энэ individual requirements гэдэг нь болохоор Монгол оюутнууд бол юу нэг ч хамаагүй юм лий. Тэгэхээр энийг бол алхасаагаар харч болно гэсэн үг. За мэдээлэл авъя гэдгийгсэн байгаа. За мэдээлэлээ яаж бүр илүү гүнзгийгээр авах вэ гэхэлэр манай сургуулийн сайт байгаа. Энэ сайт руу ороод одоо чинь admission page гэдэг байгаа. Яг энэ сайтын дээр Google-ийн хайлтнаар бичээд энэ оронгууд одоо энэ улаанаар ингээд дүрсэлсэн Boss Fall 2021 admission гэсэн мгаас. За энэ дээр ороод энэ гурван сонголтоос сонгоод аль мэдээлэл авахаа хилээд тэгээд мэдээлэл авч болдог байх шүү гэж хэлмээрээ. За тэгээд өнөөдрийн одоо миний сургуулаа танилцах энэ хүрээд өндөрлж явах шиг байна. Хэрвээ асуулт байгаа оюутнууд байвал асуултанд байвал хариулъя тийм ээ. Коммент хийхэд байвал. Та зүгээр өндөс замаа жинчи зүгээр шинж. Тэгээ. Тэнийг admission page. 然后我刚刚说可以直接回复吗这边吗今天好像没有没办法直接回复可以问他们有没有什么 자, 그리고 아, 이 아스팟 비슷한 거라도 더하고가 이거 라이브인 다라가 비슷한 거라도 더하고가 업데이트 중 속 그 야마르 니가 아스팔트 외울 아, 어떤 인 더어 가져가 인 슬라이드 나가져가 이메일을 비치해 тэгээд асуултаа асуугаарэ гэж хэлмээр байна. За коммент байвал хасан юм байна. Яа. Хэлэхэд хэцүү юм байна. Тамдсан юм байна. Цэдэнгэн юм байна. Хэлний бэлтгэл нь ямар төлбөртэй вэ гэж байна. А та өмнөөс нэг үеэнжонгийн таад нэг швейцарь. Тус. Ой, үеэнжонгийн.
Okay. Одоохон асуултанд нариулъя. Яг бол миний хажууд энэ олон улсын оюутны холбооны ажилтан сууж байгаа. Тэгэхээр шууд сууж болно. Тэгээд бас дээрэс нь яг уу сонирхолтой юм ярих гэвэл надаас өмнө 2 оюутан байсан. Яг миний мэдж байгаагаар 2 оюутан манай сургуульд ирээд сураад буцсан байгаа. Нэг нь болохоор нэг эмэгтэй оюутан байсан. Намайг нэгдүгээр курст ирж байхад төгсөх курсын оюутан гээд ер нь төгсөх курсын хамаагийн маягийг дууссан. Яг буцчих заяа гэж байжсэн нэг оюутан байгаа. Дахиад нэг нь болохоор мастерын оюутан байсан. Мастер хийх юм болохоор бас адилхан бизнесийн удирдлагаар эндээ яг энэ сургууль мастер хийгээд тэгээд саяхан утаг утсан байгаа шүү.
Тэгээд оюутнуудтай хандж хэлэхэд бол Монгол бол айгүй их нөгөө Тайваны сургууль зуучилж өгнө гэдэг газар зүндээ байдığım лээ. Тэгээд миний бодлоор бол тэр нь бол зуучлах юм баг дэмий шүү. Тэнд холбогдоод баг дэмий гэж хэлмээр юм. Яагад вэ манай бас таньдаг Монгол найзууд бас Тайванд ирээд Тайваны оо Taipei, New Taipei-аас өөр хот руу шал өөр тийм оо хөдөө байдаг гэж хэлэх юм уу? Жохон аслагдсан л байдаг тийм сургууль руу зүгээр ингээд тэнд нь ингээд аажид хайчдим лээ. Дараас нь ерөөсөө тийм санаа зовж байгаа юм байхгүй. Тийм болохоор хайр мөнгө цагаа тийм хүмүүс тийм хүмүүс зүгээр нөрөө дэмий шүү. Миний өөрийн туршлагаар бол миний туршлагаар болохоор ерөөсөө тухайн сургуулийн сайт, нэгдүгээр сайт тийм ээ. Тэгэд имэйл авах л болцдог. Ер нь ямар ч сургуульд тийм имэйл авах л болцдог. Яг бол тухайн сайт нэрээ тухайн сургууль юу юу зарлахаа шууд бичээд бишээ явуулдаг. Тэгээд тэр нь бол хамаагүй. Тэгээд интернет ороход бол өнөөгөө хэвчээ одоо англ хятад хоёр хослуулсан гэсэн үг үг нэ. Таунд дэс нэг зөвхөн гэн инглиш ич юм. 学习的时候，大学不把大部分都是用中文，但是比如说像你有一些日本这种英，啊哈，这，因，明年就说这样，我们说了，有人，一些，一些，啊，那，那，基础的，那，说，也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 ，
Америкийн нэгдсэн улс эсвэл Европ руу очиход хамаасан гэдэг. Тийм болохоор тэдний англи хэл бол ер нь устлаас гэж хэлж болно. Тийм болохоор багш нартайгаа англиар ярихад ямар ч асуудал байхгүй. Мэдээж сурахч гэвэл өөрөө сонгоно. Сурахч гэвэл хят дэлэр үсхүү, англиар үсхүү гэдэг өөрөө сонгодё. Тийм болохоор англи дээр бас сурахч үзэж болно. Тэгээ мэдээж англиар багштай ярьж болно. Хэрвээ даалгавар маалгавар тийм ээ эсвэл PowerPoint эсвэл presentation тавих бол бас англи дээр тавьж болдог шүү. Заавал бас хят дэл гэлтгүү. Бас зарим ангиуд бол англи дээр онгодог. Одоо жишээ нь статистик гэдэг хичээл байдаг гэхэд англи дээр тэр статистик хичээл бас онгодог. Гэхдээ жил болгон онгоон гэсэн бас баталгаа байдаг юм билээ. Яг үл нөгөө нэг гадаад оюутнуудынхаа бас хөшин харж хагаад бас нэг юм билээ. Тайван эндхийн Тайван оюутнуудыг харж хахад бол ер нь хятад англи хэлээс ер нь жоохон цаагаад байт юм лээ. Тийм болохоор англи дүүрэл төрөхгүй байх гэж айдаг байх гэж би бодчих юм. Өөр асуулт байвал бас хариулъя. Хэрвээ одоо энэ мэйл манай сургуулийн мэйл рүү мэйл бичвэл англи хэл эсвэл хят дэлээр бичээрэй гэж энэ хүн хэлж байна. Монгол хэлээр бичвэл энд монгол хэлтэй хүн байхгүй болохоор ойлгохгүй шүү гэдэг чинь. Ер нь англи дээр бичээд л ер нь болно дөө. Одоо ер нь англи дээр бичээд манай монгол оюутнууд ер нь асуудал байх гэж бодож байна. Дахиад өөр асуултаа байл хариулъя. Хашамай. 나도 지수. Монгол мөнгөөр бол 5 сая орчим төгрөг болдгийн. Амжиргааны зардал бол 5 сая орчим хагас жилийн шүү. Хагас жилийн
5 сая орчим болвол. Гэхдээ 5 сая гэдэг нь ер нь дунджаар л та. Хэрэв бүр химнээд хоолндоо өөрсдөө ийж дээл те. Ингээд байвал бүр илүү хямдхан гардаг. Ер нь 6 сард бол нэг 3 сая төгрөгөөр бол 6 сарын турш амьдэрчдэг. Тэгээ зарим оюутнууд болохоор шууд эрэнгүүтээ нөгөө work permit гээд тэрэнд apply даад 7 өдрийн дотор ерөөсө work permit чинь гараад ирнэ. Тэгээд ерөөсө туртаа ажиллаа гэж болно. 7 өдрийн 20 цаг. Харин 20 цагаас бол хэцүүж болдог юм лээ. 7 өдрийн заавалгүй 20 цагаас 20 цагтаа л багтаж хийх юм лээ. Тэгээд мэдээж 1 цагийн Тайваны хөтөлбөрийн хэмжээний доод хэмжээ гэж байгаа тэр нь болохоор тэгээд 1 цагийн 150 энди буюу Монгол мөнгөөр нэг 15,000 төгрөг орчим болตก. За өөр асуулт байвал хариулъя. За хэрвээ тийм ээ энэ бас бичлэг болоод энэ одоо яг энэ пейж дээр орох байгаа. Тийм болохоор дараа дараа үсэж байгаа хүмүүс энэ хэрвээ нэг бичлэг үсэж байгаа бол ямар нэгэн асуулт байвал манаас руулын email эсвэл вебсайтаа зочлоорой гэж хэлмээр байна. За тэгээд цаг жоохон байруу давчих байгаа болохоор лайв аян дүрээ дүндлэе гэж бодож байна. За дараа асуулт масуулт байвал тийм ээ түрүүлсэн манай сургуулийн вебсайтаа зочлоорой. За өнөөдөр сургуулаа танилцуулсан лайв аян дүрээ дүндлэе гэж бодож байна. Окей. За за цаг дуусчих ингээд манай уйлж гин. За тэгээ бүгдээрээ баяртай сургууль тийм ээ ажил хөдөлмөрлөлт маш их амжилт хүсье. Тэгээ манай сургуулийг зөрөөрэ гэж хэлмээр байна. За тэгээ баяртай. Bye.